Дуугаан тултлан чангалаад галаан тойроод сууцгаа. Нэгэн сумын төвийн сургуулийн өвлийн амралт эхэлжээ. Ахлах ангийн охид хөвгүүд биеийн тамирын багшаас гуйж нэг заалан тоглох эрх авч оройжин тоглов. Гэгээ тасарч харанхуйч болж байв. Цогоог их өндөр хөвгүүн заалны арын хаалгаар гарч тамхи асаан морь харлаа. Яг тухайн мөчөд хажуу талд нь нэг хүүхэд үсрээд байх чимээ гарав. Цогоог ирэл гарган харвал нэгэн жаахан охин дээс тоглож харагдлаа. Цогоо зөөлхөн дөхөж очиод "Хөөе миний дөө. Харанхуй шин юу хийж байгаа чинь энэ вэ? Дарахгүй байна уу? Нэр чинь юм бэ? Ах эгч чи энд байгаа мó?" гэж асуув. Хариуд нь өнөө охин дугарсангүй. "Зааланд орж дулаацаарай ахын дөө" гэж хэлэхэд ч тэр охин тоосон шинжгүй. Тэрээр заал руу эргэн ороод "Хөөе манайхаа дүү мүгэ авал та гадаа жоох охин бүр даарчиж. Хонгороо эн чин танаа дүү юм биш үү?" Гэхдээ хонгороо гараад эргэж орж ирсэн ээ. "Хинч алгал байна штэ. Манайх хэдхэн алхаад л орчих газар. Хараа үз." Ийм тоглосоор заалнаас нэгээрээ явцгааж эхлэв. Цогоо дахин гарч морь харангаа. Нэр аав ээж байхгүй юм чинь хідэн найзаа аваад харж хоол хийж иддэг чинь билүү гэсэн бодол түүнд төрөв. Тэрээр эргэн заал руу орох гэтэл өнөөх охин яг тэр байсан газраасаа дуудав. Ахаа. Ингэж цаачих гэж. Чи чинь яваагүй мүү? Үгүй би айгаад байна. Чи хонгорын дүү мөн биз дээ? Биш ээ. Би дотор байранд суудаг. Оо тийм үү. За аханд хүүлээд өгье дөө. Цогоо охины араас бараадан алхав. Байрны гадаа ирвэл өнөө охин аль хэдийн алга болжээ. Тэрээр заал руу эргэн алхах зуураа. Эн чинь юу вэ? Байрны хүүхдүүд бүгд явчихсан шүү дээ. Бүгд амарчихсан. Жижүүрэл байгаа. Гэхдээ тэдний хөөхөдгөө дээ. Гэж бодон шар үсэн босч нуруугаар нь хөөд дагаад явчихав. Тэрээр ангийнхныгаа тарсны дараа заалаа төгжингээ хэсэг найзаа дагуулan харихаар болов. Гэртээ ирэн хоолунд болж хөвгөд л хойно ярих зүйл мондохгүй. Цагтаа авдраа охин нэг шил арх гарган "За манайхаа энэ жил ингээд төгслөө штэ. Аавд хүн өгсөн юм. Хідүүлээ нэг хундгыг уухад гайгүйз. Тэглэж том болсон юм чинь яадгийн?" гэд бостыгаа уриалав. Бүгд зөвшөөрч арх хундаглан тулган өөрсдөө игээл мундаг хүмүүс шиг өнгөрцгөөно. Хоолч болж идэж дуусаад хідэн гэрлүүгээ явцгаан цагаатай 3 хонохоор үлдэв. Тэдний нэг өнрөө жаахан халсан бололтой гуйвж давин хаалгаар гарав. Төдөөдөлгүй орж ирснэ. "Цогоо, танай хажуу альд хэнийг байдаг үлээ? Хар шөнөөр нэг охин дээс тоглоод байх юм. Муу золигч нь чамайг дуудаад өг гинэ." Гэхэд цогоо зогдуулсан. "Юу гинэ? Манай хажуу айл хөдөө гарчихсан. Хүн байхгүй штэ." Гисээр нэгийгээ дагуулan гарав. Хинч байсангүй. "Өө мос огтоо толгой тоглож л байгаа биз. Найз нь орлоо хүүтэн байна уу?" гэд дагуулж гарсан тамираа буцаад оров. Цогооч эргэн тойрноо ажиглаад эргэн алхахвал "Хөөе яхаа. Чи хин бэ?
Юу хүүхэд вэ? Та намайг хүргээд өгөөч. Би төөрч өглөө. Алив наашрээ. Чи одоо тоглоод байгаа юм уу? Нөгөө охин түүнд ойртоо. Цагоо гэрэл асан харавал өдрийн таарсан өнөөх охин байх нь тэр. Тэрээр энэ удаад давхын цачин хаалгараагүй оров. Өнөөхэд маш ихээр гайхан. Чи чинь хувхаа цайчгаад яагаад байгаа юм бэ? Алив дуурайч. Гэвэл цагаа чижирхийлсэн хоолоогоор нөгөөч нь байна. Нөгөө охин чинь гадаа байна. За болдоо өгшөө. Чи ч бас уусан шүү. Алив бөөнөрөө гарыг. Яадаг манд вэ? Хүүтэнд осгочвол бид нар буруудан шүү. Гээд бүгд гарan хайцгаалаа. Мөрийг нь хагаад ч олсонгүй. Өнөрөө гинэт хашааны хаалгаар гарангүй. Бусд нь болон тойрон барааг нь харангүйсээр байрны өөдөнд ирцгээлээ. Тэд хайсаар бүр аргаа бараад боццгаав. Гэрт орвол өнөрөө чичирч гисэн сууж байлаа. Бүгд л түүнийг яасан хайчив гих зэрэгээр шалгаав. Өнөрөө сая л нэг сэхэ авч сая та яагаад намайг хаяа авчих вэ? Би гэртэл байсан. Харин нөгөө охин орж ирээд тачхинд л инээгээд миний уур хүрээд алгадах гэсэн чинь хий алгадчихсан. Тэр хүн биш. Тэр хий гээд ээрч мууран та хэдийг ирэхгүй гэж хэлсэн. Тэр намайг шоолж инээгээд л байсан. Би цаашаа сайн санахгүй байна. Санахгүй байна. Тамира гайхан энэ ямар ч өтгөр нь болоод байгаа юм бэ? Чи бид дөрүүлээ гарсан шүү дээ. Чи гинэ таалгаар гараад гүйсэн. Ардаас чинь гүйсээр дотор байрны гадаа очиод чамайг зөндөө хайлаа байна. Цогоо толгоогоо дараа найзуудтай төрөн болсон бүх зүйлийг ярьж өгөв. Бүгд сая л итгэцгэн зоргоо чангалах нэрээр нөгөө шилтэй архиа дууссан. Одоо орж ирдэг юм бол муу золгийн хий үзэгдлийг алчхаялдаа хэмээн өнгөрцгоно. Шүн болж бүгд уусан юмдаа нам унтаад өгөв. Цагаагийн хүнжлийг нэг зүйл татаад байгаа санагдаад нүдэ хагасныг харуулаа. Өнөө охин ахаа намайг гэрт хүргээд өгөөч. Цагаа хашгиран угасх юм басав. Өнөө охин хаалгаар гарч харагдав. Цагаа хашгирахад бусдын сэрэн түүнийг тайвшруулан өнөө согтун замхран айдас болон хувирв. Тэдний дотор өвөө нь үзэж хардаг нодог усанда нэртэй хүнийхүү ундрах байсан бөгөөд ганц жам нээхгүй байж байгаад сая хэлв. Найзуудаа тэр охиныг би харсан. Бид нарыг ийшээ ирэхээс л дагсан. Та нарыг айчхна гэд би хэлээгүй юм. Сая унтахад ч тэр энд байсан. Ямар учиртайг ёстой мэдэхгүй. Нэг л муу совин татаад байна. Манай өвөөдөр очицгоохон зөв болов. Биднээс нэг нь галзуурчж ч мэднэ. Ундрах хувцас өмсөн явцгаая. Өвөөдөр очие. Нэг л бишдэж байх шиг байна. Одоо гараад нэгнээ гарнаас нь атгаж явна шүү. Ямар нэгэн юм харвал дуурч болохгүй. Юм асуувал хариулчих болохгүй шүү гэв. Хувцас өмсөцгөн гарнаасаа атгалцсан холгүйхэн орших өвөөгийн рүү алхацгаав. Өвгөний хаалгыг тогшин орцгооход өвгөн хизээний босчихсон суух ба ундрахыг дуудан нуруунд дээр нь яргаа ташуураар хэд дэлсээд авав. Тэрээр уурлан та нар чинь яасан бүх зүрхтэй хүмүүс вэ? Альбин чөтгөртэй хөөцөлдөж тоглоод хорлогдвол яана.
Чамд өгсөн миний зүйлд байгаагүй бол та хэдэд юу тохиолдох байсан бөө мэд. Аливч ийшээ суу. Гээд цагааг дуудан өмнөө суулгаад 2 сарын өмнө чи тэр дотуур байрнаас нэг урт олс аваад гэртээ иржээд чи алив наашир гээд өнөрөөг заан чи бас авчихсан байна штэ. Тэрийг байсан газар наваачиж тав ойлгов. Эндээс би жаахан аргалсан. Өнөөдөртөө энд хоноод явцгаа. Бүгд юу ч асуулгүй унтаад өглөө. Өглөө болж цагаа өнөөх олсыг бодсоор нэрээ намар баярагийн аав ногоо хуралцаж өгсөн талархаад шуудаа төмөс өгснийг санав. Тэрээр байрнаас орж нэг олс олоод дундуур нь таслаад портертой төмснөөс шуудаа тхийн амийг нь тэр олсоор боосноо гинэт санав. Өнөрөж үүнийг мэдхийн дээр мэдлээ. Өвгөн цай аяглан тэр зүйлээ аваачиж тавьчихад яваад иргэв. Хоёул гэр-гэрлүгөө очин өнөө олсоо хайсаар арайхийн олоод залгаж уяад байр руу очин манай жахаас түлхүүр гуйж учирж аваад онгойлгон хаанаас авснаа санах гэж хичээн явж нэгэн харанхуй өрөөнд байсан санаад түүн рүү өнөөх олсоо хийгээд эргээд өвгөн дээрээ ирэв. Өвгөн сая нэг хөмсөг зангидхаа болж за та нар сонсоогүй байх та. Дээхэн үед манай энд нэг сурагч охин алга болчихсон юм. Мэдээж анзаарсан л үз. Тийм формтой хүүхэд одоо байхгүй шүү дээ. Хөөхий гэрээ сансан юм уу яасан юм. Өвөл гарч хүүгээд осгочихсон юм. Дам сонсохны нэг ос гартаа барьсан байсан гэдэг юм. Гэвч тэр нь наадга тоглоом нь байж л дээ. Үе гарч ирээд байдаг бас л да. Маргааш та хоёр очиод үзвэл байхгүй болчихсон байна. Хээрээс юм уу олон хүн бужигсан газраас ширхэг зүв авах хүртэл ардаасаа нэхэлтэй байдаг юм шүү дээ. Цагаа өнөрөө 2 сая нэг санаа амран өвгөн талархснаа хэлээд нэрэл тийм форм одоо юу гэж байх вэ гэж шимнэлдээд гэр-гэрийн зүг алхацгаав. Энэ явдлаас хойш сарын дараа хичээлж орсон үе байв. Цагаа сургуулийнхаа 0-д ороод гарч ирвэл урд нь нөгөө охин инээмсэглэн зогсож байв. Цагаа тас гүлрэн дуугүй зогсоход тэрээр "Хөө яха? Баярлаа. Танд зөндөө их баярлаа" гээд агаарт замхан алга болох нь тэр.